Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас санаачлан ирээдүйн эзэд мэрэгжлийн сонголтын үндэсний анхныг эхлүүлсэн. Баянзүрх дүүргийн сургуулиудын төгсөх ангийн сурагчдад гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар мөн отхон тэнгэр их сургуультай хамтран тус аяныг энэ сарын 5-аас 10-ны өдрүүдэд зохион байгуулсан байна. Энэ аянд улсын хурлын гишүүн оюун хорол нэгдэж сонгогдсон тойрныхон 4 сургуулийн 1400 орчим сурагчтай уулзлаа. Уулзалтын үеэр сурлага спортын амжилтаараа тэргүүлсэн сурагчдад отхон тэнгэр их сургуульд суралцах 40 сая төгрөгийн төлөвлөгийг гардуулаа гэсэн байна. 21-р зууныг авч явах энэ залуучуудын мэрэгжил сонголтыг зөв хийлгэх амьдралдаа хамгийн зөв алхам сонголтыг хийх юм боломжийг олгож байгаа их чухал арга хэмжээ юм аа. Энэхүү тэтгэлэгт Баянзүрх дүүргийн 48-р сургуулийн сурагч Ган Хуяг, Сарандагн, 102-р сургуулийн сурагч Хаян Хэрва, 127-р сургуулийн сурагч Дорж Намжлаар хамрагдахаар болжээ. Би энэ сургуульд ороод л бизнесийн удирдлагаар сурах гэж байгаа. 11-р ангид авах эрхцээ мэрэгчлэр сонирхолтой байсан. Тэгээд тэр мэрэгчлэрээ орсон байгаа. Сурах сонирхолтой байна. Монгол улсын хэмжээнд 2017-18 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийг 1400 орчим сурагч төгсөж ихтэй сургууль хийсэн орно. Төгсөх ангийн сурагчид ирээдүйд эзэмших мэрэгчлээ сонгох хариуцлагатай бөгөөд амаргүй алхамтай тулгардаг. Тиймээс гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас санаачлан ирээдүйн эзэд мэрэгжил сонголтын үндэсний анги эхлүүлсэн байна.